салбар бүрийн залуучууд маань сар бүр ингэж одоо 11 өдөр ингэ уулзалтыг зохион байгуулснаар бодтойгоор одоо шийдвэрлэж болох юм сануудыг залуучууд маань өөрсдөө дэвшүүлж байгаа. За үүнийг нь сонссон одоо яг орон нутгийн удирдлагууд маань газар дээр нь шийдвэрлэх үүрэг чиглэлүүдийг тодорхой одоо эрхэлсэн ажил албан тушаалтанд чиглэл өгснөөр нөгөө үйл ажиллагаа маань богино хугацаанд биелэл болох энэ том боломж бол гарч ирж байгаа.